хүмүүс ингээд өснө гэж тийм үсээ төснө гэж яаж гэнэ. Тий. Тий. Тэнийг юм. Тэнийг юм. Одоо л хэрчүүч гарах гэж юм л ихгүй. За нөөц. Нөөц хөдөөч. So they use this building called Palace of Humanities for their operation. Одоо л хэрчүүч гарах гэж юм л ихгүй. Энэ 3000 хүн гин бэрцэн гэдэг чинь л энэ магадгүй л байна тийм. Тэгээ одоо эхний ээлж нь ингэч. Эрүүл мэндийн тусам, эрүүл мэнд хүнсний тусам ч. Хаа маш их санаа нэг гоон ханаа гэдэг дугаар ирэх юм. Энд дээр нэг юм чинь. Хоёр гоо. Right? Video that I put together. You got some shots of you. Oh, magnificent, you know. Very well. I've been one or two.